Манай азтан маань шилээ арчиж байгаа зураг авах гинэ. Сугалаа номер 7-гийн азтан маань хүрэлцэн ирсэн. За, сугалаа номер 9-ийн азтан маань LED линзээ суурилуулахаар автомашина авчирч ирлээ. За, сугалаа номер 10-ын азтан маань ирсэн. Сугалаа номер 16-гийн азтан маань ирээд LED линзээ нийлүүлж ирлээ. За, одоо хэдүүлээ шууд сугалааныхаа азтанг тодруулъя. Live хадгална. Бүх бичлэг үлдэнэ. Энэ хайрцаг дэлгэцнээс нэг алхам ч холдоогүй. За, та бүхэн ухрааж үзэх боломжтой. За, энд байгаа утасны дугаарыг бүгдийг би нэгээс 60 хүртэл бүгдийг гүйлгэж харуулсан. За, хуулиад хийхдээ камертаа дахиж шалгуулад хуулиад хийсэн байгаа. За, тэгээд хэдүүлээ шууд азтангаа тодруулъя. За, эхэллээ манайхаан. Манай сугалаа хэр шударга санагдсан? Өө, ер нь маш шударга болсон. Тэгээд өөрөө нөгөө нэг би өөр юм live болсон. За, гэх мэтчлэн Цэмбийн авто гэрлэн нь 2022 оноос 2023 хүртэл нийт 25 ширхэг LED линзний сугалааг амжилттай болсон байна. Тэгэхээр 25 автомашинд LED линз суурилуулж зөв тусгалтай болгосон байна гэсэн үг. Харин одоо LED линзний 26 дахь сугалаа явуулахад бэлэн болсон байна. Та доорх дансанд ердөө 20 мянган төгрөг байршуулад нэг сугалааны эрхтэй болно. Нийт 60 сугалаатай азтан таач байж болно.